За төр шатхууны хүндрэлтэй байгаа хараат байгааг бол ойлгож байгаа. Цааш та Монгол улс шатхууныхаа асуудлыг яах вэ гэдэг дээр бас онцгой анхаарах хэрэгтэй болов уу гэж боджээ. Тухайлбал одоо Дорногов аймгийн Алтан Ширээ суман дээр баригдаж байгаа нээв толуусруулах үйлдвэрийн ажил бол нэлээ сайн төвшөнд бас явж байна. 25 26 онд одоо ашиглалтанд орно. Тэгээ би юу асуух гээд байна гэхээр нөгөө Галбын 11, Тариачийн 15, Баян Түмэнгийн 17, Ар Булгийн 29, Давстын 31 гэдэг энэ хайгуулын талбай дээр ч одоо хайгуулын ажил хийгдэж байгаа юм уу? Хайгуулынхаа ажлыг ер нь яаралтай одоо хийгээд нөөцөө нэмэгдүүлэх тал дээр одооноос анхаарч ивэл яасан юм бэ гэдэг дээр нэг асуулт тавь. За хоёр дахь асуудал бол бид бас хавар бас энэ газрын тосны үйлдвэрийг дэмжих тухай хуулийг гаргасан байж байгаа. Монгол газрын тосод компанид одоо давсад 31 талбайг одоо эзэмшүүлэхээр шийдвэр гаргасан. Тэгээ үндсэндээ одоо юу гэдгийг Монголын энэ одоо үндэсний компаниуд ялангуяа Монголын газрын тос компани хайгуул хийх юм одоо болцоо боломж бас байдаг юм уу? Монгол улсад одоо энэ хайгуул хийх ийм томоохон хэмжээний хайгуулын одоо өрн байдаг юм уу гэдэг дээр бас хоёр дахь асуултаа бас тавья. За гурав дахь асуудал дээр бол яг харахгүй энэ газрын тос боловсруулах үйлдвэрийн одоо боловсруулах хүчний асуудал байж байгаа. Энийг нөгөө техникийн их сургууль дээр одоо бэлтгэх боловсруулах хүчнээ одооноос хангах энэ ажил одоо бас ямар түвшинд бас явагдаж байгаа вэ? Цаашдаа бид энэ дотоодосоо одоо бас төл шатхуунаа хангах ялангуяа одоо нөөцөө нэмэгдүүлэх энэ тал дээр одоо ямар одоо бодлого барьж ажиллаж байгаа вэ гэдэг бас асуумаар байна. Чиглэж байгаа асуудал тааш. 85. Хилдэж байгаа асуудалтай шууд холбоо. За, нэг төвшин гүшний асуултанд хариулъя. Манай Монгол улсад бол энэ газрын тосны ирээдүйтэй гэж ярьдаг 33 талбай ялгасан байдаг. Эдгээр 33 талбайгаас 17 талбай дээр бүтээгдэхүүн хуваах гэрээ хийгдсэн байдаг. Бүтээгдэхүүн хуваах гэрээнээс 4 талбай бол ашиглалтанд шилжсэн байж байгаа. Энэ бол одоо бидний мэдих тосон, тамсаг, матад, за одоо бүтээгдэхүүн хуваах гэрээ 97 гэдэг 4 талбай гэдэг. Бусад талбай дээр хайгуулын ажлуудын одоо бүтээгдэхүүн хуваах гэрээ одоо явж байгаа. Хайгуулын ажлын төвшөнд. За саяны таны дурдсан талбайнууд үндсэндээ бол яг одоо биднээсээ хувьд хамгийн газрын тосны нөөц илрэх боломжтой талбайнууд. Үндсэндээ Тариач 15, за Галб 11 бол үндсэндээ энэ Дорногов аймгийн одоо Ургашаа энэ Өмнөгов аймгийн хилэр гэдэг. Энэ талбай бол өнөөдрийн байдлаар жишээ нь 14 цоногт тос илэрсэн. 6 тооногт цоногт туршилтын олборлолт хийгээд тэгээд туршилтаар бол 1570 одоо метр куб тос олборлсон байж байгаа. За Матад талбай бас өнгөрсөн жил нөөц батлуулсан нэмэгдэж үргэлжлээд нөөц нэмэгдэх боломжтой талбай байж байгаа. За энэ давсад 31 талбай бол газрын тосны энэ олборлолт явуулж байгаа тамсаг тосон талбайг ялгаж авсан. За Петрочайн дайчин тамсаг компаниас 1.6 тэрбум долларын хайгуулын хөрөнгө оруулалт хийсэн. Маш их одоо 3 хэмжээст геофизик хайгуулын цоног хийсэн талбай. Энэ талбайгаа бид нар бол газрын тосны тухай хуулиараа газрын тос босруулах үйлдвэрт өгсөн байж байгаа. Энэ талбай дээр одоо хамтран ажиллах одоо геофизикийн мэдээллийг одоо солилцох хамтран ажиллах сам жижиг Орос улбан улсын Заржбеж геолог компанида байгуулсан байж байгаа. За мөн Хөхнүүр 17 талбай бол бас тос илэрсэн талбай байж байгаа. Тэгэхээр эдгээр талбайнууд дээр бол за харамсалтай нь 2 жилийн хугацаанд бол энэ ковидтэй хөдөлмө одоо ажилчид орж ирэх энэ төргээд асуудлаар нэлээд ажилдарсан. Инжилээс бол эдгээр ажлууд дээр итэвчж байгаа. За хугацаа дуусж байгаа талбайнуудыг бид нар бол одоо үргэлжлүүлээд хугацааг нь сунгаж өгч байгаа. Жишээ нь Галб талбай дээр болохоор бол 2 жилийн одоо нэмэлт хугацааг нь бол өгсөн байж байгаа. Тэгэхээр бүх талаар эдгээр компаниудын хайгуулын ажлыг дэмжиж ажиллаж байгаа. За давсад 31 талбай дээр бол үндсэндээ 6 блокт хуваагаад за манад одоо газрын тосны чиглэлээр нилээд одоо юу сайн ажилладаг гадаадын компаниуд руу бол санал явуулсан байж байгаа. За саяарсан саналууд төрүүчээсээ ирж байгаа. За давсад 31 талбай дээр бол үндэсний компани бас хайгуул хийх нөхцөл боломжийг хайж байгаа. За манад харамсалтай нь яг ийм хайгуулын өрөмдлөгийн одоо цоног бол манад байдаггүй. Энэ нилээд өндөр өртөгтэй байдаг. За 1 км цоног өрөмдөхөд бол хайгуулын ажиллал 2-4 сая долларын өртөгтэй байдаг. Тийм учраас бол бид нар бүтээгдэхүүн хуваах гэрээний зарчмаар хөрөнгө оруулагчдыг урин дуудаж одоо хайгуул хийх. За дараа нь бүтээгдэхүүн хуваах гэрээ байгуулж ажиллах юм бол одоо сонирхолтой байж байгаа. За харин боловсон хүчний хувьд бол
мэдээж бид нар өрөмдөгчнөр за мөн одоо инженер боловсруулах инженерүүдэд бэлтгэх ажил бол явагдаж байгаа. За хайгуулын өрөмдлөгийн чиглэлээр манад бол шитистер бэлтгэдэг. За газрын тосны боловсруулах чиглэлийн мэрэгчлэгтэнүүд цоошин салбарын мэрэгчлэгтэнүүд шинээр бэлтгэх бий болж байгаа учраас бол шинжилгээний технологийн их сургууль за Монгол Германы технологийн сургууль МОИС одоо хамтраад газрын тос боловсруулах үйлдвэр хамтарсан хөтөлбөр боловсруулсан байж байгаа. Энэ хөтөлбөрөөр жилд 30 оюутан элсэлтэд авч 5 жилийн хугацаанд бэлтгэн за энэ хөрөнгө мөнгөний асуудлыг бол босрол шинжилгээний яам, уулархаан хөндвөлдөр яам хамтраад за зээлийн гэрээгээр явагдана. За зээлийнхэн төлбөрийг бол ашиг малтал газрын цусны газраас дараа нь энэ мөнгөний төлнө гэсэн юм одоо хамтарсан тушаал гаргахаар энэ асуудлыг инжилээс эхний элсэлтүүд хийгдэж байгаа. Тэгэхээр одоо газрын тосны боловсруулах чиглэлийн мэрэгчлэгтэнүүд бол анх удаа инжилээс Монгол улсад бэлтгэж эхэлнэ. За мөн боловсруулах чиглэлийн мэрэгчлэгтэн бэлтгэж байгаа та уялдуулаад багш нарын одоо мэдлэг ур чадварыг дээшлүүлэх за одоо тоног төхөөрөмж лабораторийн одоо техник програм хангамжийг сайжруулах чиглэлээр ашигт малтал газрын цусны газрын бүтээгдэхүүн гэрээний сургалтын дэмжлэгийн сангаас бол тусламж үзүүлнэ гэсэн ийм одоо нөхцөл байдалтайгаар ажил бол боловсон хүчин бэлтгэх ажил бол явагдаж байна. За төмөр тоогийн гэдэг чинь гүшин тодруулж байгаа. За уул уурхай юм энэ газрын цэсны хайгуулаа нэмэгдүүлэх тал дээр онцгой анхаарч ажиллаарэ гэдгийг хүссмээр байна. Ер нь одоо бүх шатанда бид нар газрын цэсны хайгуулыг бол эрчимтэй хийх хэрэгтэй. 3-4 жилийн дараа одоо бид нар өөрсдөө газрын тос боловсруулах үйлдвэртэй болчихно. Тиймээд бид нар газрын цэсны хайгуулаа хийгээд нөөцөө бэлдсэн байх шаардлагатай гэдгийг бас хэлмээр байна. Хоёр дахь асуудал бол одоо 23 оны төсөв орж ирнэ. Үүн дээр Монгол улс ядаж одоо юу гэдгийг газрын тосны хайгуул гэдэг томоохон хэмжээний нэг өрөмтэй болмоор байна. Бид цаашдаа ингээд газрын тостой болж байгаа юм чинь өөрсдөө хайгуулаа гэдэг өөрсдөө тэр одоо шүрүү пүрмөө тавьдаг ийм болж ийж цаашдаа бол одоо бидний газрын тосны үйлдвэр бас доктортой явна. Тийм учраас энийг 2023 он дээр төсөвт нь ядаж Монгол улс газрын тосны хайгуул гэдэг нэг өрөмтэй болохын төлөө бас ажиллахгүй бол болохгүй шүү гэдгийг бас хэлмээр байна. За баярлалаа. За, тэгэхээр ойлгов. За, үгүй нэг ч. За, одонгийн зөвхөн төлөв шүү. За, баярлалаа. Тэм нэлээд гоё